Судалгаагаар 2030 он гэхэд Монгол улсын хүн амын 40%-ийг 15-аас 34 насны залуучууд бүрдүүлнэ. Өөрөөр хэлбэл эдгээр насныхан ирээдүйд хөдөлмөрийн зах зээлийн дийлэнхийг эзлэнэ гэсэн үг. Гэвч залуучуудын хөдөлмөр эрхлэлт буурч хүний нөөцийн хомсдол салбар бүрд үүсээд байгаа. Тэгвэл залуучууд уян хатан ажлын хуваар сурч өгөх боломж болоод байгууллагын соёл, уур амьсгал зэргийг чухалчилдаг нь тэдний хөдөлмөр эрхлэлтэд нөлөөлдөг байна. Үндэсний статистикийн хорооны судалгаагаар 2030 он гэхэд хөдөлмөрийн насны хүн ам 20%-аар өсөх бөгөөд 40%-ийг нь 15-аас 34 насныхан эзэлнэ. Гэсэг эдийн сүүлийн жилүүдэд залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн түвшин буурч шилжилт хөдөлгөөн нэмэгдээд байгаа. Тодорхойлбол өнгөрсөн оны судалгаагаар ихтэй сургууль болон мэргэжлийн боловсрол сургалтын байгууллага төгсөгчдийн 4.4% нь ажилгүй байна. Ажилгүйдэл нь олон талтай хэдий ч ажил олдодгүй цалин бага зэрэг нь дийлэнх шалтгааныг эзэлж байгаа юм а. 2025 онд нийт төгсөгчдийн одоо 5400 гаруй судалгааны авралт судалгааны үр дүн одоо тооцсон байгаа. Нийт төгсөгчдийн бол одоо 81.3% нь хөдөлмөр хэлжийн тодорхой ямар нэгэн байдлаар 4.4% нь ажилгүй байгаа байна. Тэгэхээр мөн ажилгүй байгаа хүмүүсээс гадна одоо 14.3% нь одоо ажил хүчнээс гадуур буюу эдийн засгийн идэвхтэй бүтээл байдал байна гэсэн үг. Ийм үр дүн гарсан байгаа. За төгсөгчдийн сургуулийн нь одоо төрлөөр нь авч үзэх юм бол ихтэй сургууль төгсөгчдийн 86.5% нь мэргэжлийн боловсрол сургалтын байгууллага төгсөгчдийн 73.7% нь эдийн засгийн идэвхтэй энэ удаад хөдөлмөр хэлж байгаа. Ямар нэгэн байдлаар бол ихтэй сургуулийн 13.5% нь мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагуудын 26% нь ажил хүчнээс гадуур одоо төгсөгчд эдийн засгийн идэвхгүй байдал байна гэсэн. Тэгвэл шинэ үеийн залуучуудын хувьд хөдөлмөрийн зах зээлд ихээхэн өөрчлөлтийг бий болгож байгаа юм байна. Тухайлбал тэдний зүгээс уян хатан цагийн хуваар бүхий бүтээмжийг үнэлдэг ажлын байрыг илүүд үзэж байна. Мөн байгууллагын соёл, уур амьсгал, цалин хөлсний тогтвортой байдал, үнэт зүйлийн нийцэл болон сурч хөгжих боломжийг эрэлхийлдэг гэдгийг иргэд болон мэргэжилтнүүд хэллээ. Нэгдүгээр тийм тогтвортой байвал зүгээр ах гэж бодож байна. Ажлын байрын тогтвортой, хангамцайтай цалинаас гадна одоо жишээ нь офисын тухтай ч юм уу тийм байвал залуучуудад илүү одоо жинсийн нэр чинь яг ажлын байранд гарч байгаа тэднэрт илүү тэр нь илүү чухал юм шиг санагддаг. Олон улсын байгууллага тэгээд дээрээс төрийн байгууллагын соёл нь өөрөө бүгдээрээ өөрлөлтөө тэр яг нөгөө нэг одоо илүү орчин үеийг уян хатан байдлыг жоохон ингэж хараад байгаа. Ингээд сэтгэл зүйн хувьд жоохон ингэж нэг юм бие даамир ачаал дарамтгүйгээр нэг шахалтгүйгээр байх юм бол жоохон уян хатан л байвал надад зүгээр санагдаад байгаа. Жинзэгийнхэн тулгарч байгаа асуудал юу гэхээр ингэдэг байхгүй юм. Хамгийн ихний нэг цаг хуруу дардаг юм байдаг шүү дээ. Тэр биш бодит тийм үр дүнтэй уг нь ажиллахыг хичээдэг байхгүй юу? Тэр одоо жишээ нь минутын хэдэн төгрөгч байдаг үлээ ингээд тэ хасдаг энэ нөхцөл байдлаас надад одоо жишээ нь жоохон тэмгэн санагддаг. Дээрээс нь нэг ажлын байрны юу гэж байдаг шүү одоо нөгөө арын хаалгач гэх юм уу ялангуяа төрийн албанд байдаг тэрний хүүхэд энэний хүүхдийн ажлыгаас бүтээгээд өгч гэдэг юм уу иймэрхүү юмнуудад жинзэгийнхэн маш дургүй байдаг. Залуучууд одоо яг цалин мөнгө гэхээс илүү байгууллагын соёлыг илүү үзсэн мүү гэж бодож байгаа. Байгууллагын соёлын тогтсон зохион хүнийг анх ороход нь чиглүүлэх сургалт өгөөд яг соёлдоо уусгах юм бол тэр залуучууд илүү их тогтно гэж бодож байна. Орчин үеийн залуучууд ажил олгогчоос болохоор илүү найдвартай байдал, ихтгэл даах үед тэр нь өөрийнх нь мөрөөдөл хүсэл зорилготой нэлээд ийм одоо уялдсан ажлын байрыг хүсэж байгаа. Нөгөө талдаа тав тухтай орчинтай. За тийм мэдээж нэг токсик харилцаа байхгүй ч гэдэг юм уу те. Яг үнэн шударга хөдөлмөрийн үнэлдэг ийм байдлыг үнэлж илүү харж байгаа. Яг энийг чухалчлаад байна гэхээр их сонирхолтой. Яг манай орчин үеийн залуучууд маань бүгдээрээ л нөгөө тодорхой хэмжээний ээж аваадыг харахад маш завгүй ажил хөдөлмөр эрхэлж ирсэн үеийн одоо өсөж төрсөн хүүхдүүд байгаа. Тэгэхээр одоос өөрийнхөө хувь хүнийхээ одоо хөгжилтэйгөө одоо хослон ажиллаж амьдрах тийм нөхцөлийг илүү ирээдүйн залуучууд хүсэж байна л да. Орж ирсэн хүнээ богино хугацаанд сургаж эргээд бүтээмжтэй ажиллах энэ одоо замжилдаг. Энэ бол аягүй чухал болчихсон байгаа дээ. Тэгээд дээр нь нэг хүний одоо шийдвэр гаргалт одоо Монголын дийлэнх байгууллагууд дээр нэг хүн тий шийдвэр гаргах тохиолдол байгаад байна тий. Эргээд энийг эргүүлээд одоо баг хамт олноороо шийдвэр гаргадаг бүтээл байдлаар ажиллах энэ орчныг бүрдүүлдэг тэгш нээлттэй ил тод юм надад ажлын байрыг бол залуучуудын төвөөс бол маш их шаардж байна. Угтаа хөдөлмөр эрхлэлтийн түвшин нэмэгдэх нь эдийн засагт олон талын эерэг нөлөөллийг бий болгодог. Манай улсын хувьд жил бүр ажлын хүчний эрэлт нэмэгдэж байгаа ч хомсдолж дагаад өсөж байна. Энд нэг талаас боловсролын байгууллагууд эрэлтэд тохируулан мэргэжилтнийг бэлтгэх шаардлагатай байна. Нөгөө тэгүр дэлхийд дахин техник технологийн хэрэглээ давмгаалж буй энэ үед ажил горлох шинэ ур чадварыг сурч өөрийгөө шинжлэх хэрэгтэй юм а.
хамгийн түрүүнд бол ихтэй сургуулиудад маань өөрөө одоо ажиллах байгууллагатай, хувийн байгууллагатай хоорондын харилцаа холбоо бол нэлээд сайжруулах хэрэгтэй байна. Ялангуяа одоо төлөөлөл удирдах, ихтэй сургуулиудын төлөөлөл удирдах зөвлөлийн багт хувийн байгууллагуудын, томоохон байгууллагуудын одоо гүйцэтгэх удирдлагууд тэнд ингэж оролцдог. Эргээд одоо байгууллага дээр гарч байгаа нэг ажлах хүчний хэрэгцээ шаардлагуудаа тэндээ ингэж ярьж хэлж идэг. Тэр нь эргээд одоо тухайн боловсролын байгууллагуудын хөтөлбөрлөө бууж идэг. Ийм тогтолцоо байж байгаа. Цаг алдалгүйгээр өөрийгөө маш сайн апдейт хийдэг ийм хүмүүс байгаа ч гэдэг ийм зүйлийг бол яг одоо ирээдүйдээ бол маш сайн хэлмээр байгаа. Яг тэгэхээр яг өөрийнхөө сурсан яг 10 жилийн өмнөх бакалаврын зэргийнхаа эсвэл одоо коллежийн ч юм уу та эсвэл 10 жилийн төгсөйг нь яг мэдлэгээрээ үлдээд байж болохгүй. Тэгэхээр онлайн маш сайн сургалтууд байгаа. Бүр болохгүй бол одоо дүүргүүд дээр байгаа хөдөлмөр халамжийн газар дээр нь хүртэл ийм зориулагдсан сургалтууд бүртгүүлэх юм бол өгдөг энтер гэдэг ийм. Тэгэд яг энэ дээр ийм идэвхтэй хандж чадах юм бол Монгол улсын өвгөн хөдөлмөрийн зах зээл маш хурдан буюу тэр яриад ш 40 мянган ажлын байранд 90 мянган ажилгүй хүн гэдэг чинь тулаад ороод ирэх тоо. Мөн техник технологийн хэрэглээний ур чадвар өндөр мэрэгчлэтнүүд эрэлттэй байгаа ч хэмэл оюуны оролцоогүй ажлын байранд ажиллах хүч дутагдaltaй байгаа юм а. Жишээлбэл өнгөрсөн оны байдлаар л гэхэд ажиллах хүчний хомсдлын дийлэнх буюу 60 гаруй хувь нь бөөний болон жижиглэн худалдаа, машин мотоциклийн засвар үйлчилгээ, боловсруулах үйлдвэрлэл, барилгын салбарт үүссэн байна.